Хотонгууд хөх тэнгэрийнхээ хур, хөрст газрынхаа үр шимийг хүртэж аж төрхийн учир худай тэнгэр хархираа хайрхнаа хүндлэн дээдэлж, эдээ будааныхаа дээжийг өргөж, эргэл мөргөл үйлддэг уламжлалтай. Энэ мэт ард түмний зуун зууны турш уламжлагдаж ирсэн зан үйлийг хүчээр устгана гэдэг хэзээ нэгэн цагт хүнийхээ хүн чанарыг эгүүтэж мэдэх аймшиг болов. Энэ гашуун үнэнийг бид ч амсаж байгаа бус уу?